2020 оны 3 дугаар сарын 3-ны өдрийн 13 цагт Улсын онцгой комиссийн гишүүн мэргэжлийн хяналтын ерөнхий газрын дарга Цагаанхүү Дархуул аймгийн онцгой комиссийн хуралдаанд оролцож орон нутгийн хэмжээнд авч хэрэгжүүлж буй үйл ажиллагааны мэдээлэлтэй танилцлаа. Тус мэдээллийг аймгийн онцгой байдлын газрын дарга Пүрэв Сандан танилцууллаа. За тэрээр мэдээлэлдээ аймгийн хэмжээнд ажиглан тусгаарлах, эмчлэн тусгаарлах хүний тоо нэмэгдсэн тохиолдолд санхүүгийн хүндрэл үүсч болцсошгүйг онцлон хэллээ. Цаашид тусгаарлах байранд иргэдийг олноор хүлээн авах тохиолдлуудад ариутгал халдваргүйжүүлэлтийн ажлын шуурхай байдлыг хангуулахаар зоонуудын өвчин судлалын үндэсний төв ач холбогдолтой аймагуудаас эмч мэргэжилтэн татан оролцуулах зэрэг хоёр асуудлаар улсын онцгой комиссд санал хүргүүллээ. За Дархуул аймагт ажиглан тусгаарлах, эмчлэн тусгаарлах хүний тоо нэмэгдсэн тохиолдолд мөн одоо санхүүгийн хүндрэл үүсэж болзошгүй гэж дүгнэж байна. За доорх саналыг улсын онцгой комиссд хүргүүлж байна. Үүнд нэгт улсын хэмжээнд гамшигаас хамгаалах өндөржүүлсэн бэлэн байдлын зэрэг шилжсэн хугацаанд Дархуул аймагт байрлах зэвсэгт хүчний 330 дугаар анги, зэвсэгт хүчний Тэг 65 дугаар ангийн харьяа 322 дугаар тусгай салбар, шүүхийн шийдвэр гүйцэтгэх газрын 445 дугаар нээлттэй хорих анги, 45 дугаар нээлт хаалттай хорих ангиудын алба хаагч нарыг ажиглан тусгаарлах байрнуудын харвал хамгаалталтад нэмэгдлэр үр гүйцэтгүүлэх асуудлыг зэвсэгт хүчний жанжин ишта шүүхийн шийдвэр гүйцэтгэх ерөнхий газар тулгамжлан асуудлыг яаралтай шийдвэрлэх. Хоёрт цаашид тусгаарлах байранд иргэдийг олноор хүлээн авах тохиолдолд ариутгал халдваргүйжүүлэлтийн ажлыг шуурхай байдлыг хангуулахаар зоонуудын өвчин судлалын үндэсний төв. За мэдээж энэ асуудлууд хэрвээ шийдэгдэх боломжгүй бол ач холбогдолтой аймагуудаас холбогдох нарийн мэргэжлийн эмч мэргэжилтэнгүүдийг татан оролцуулах гэсэн энэ саналыг зоонуудын өвчин судлалын үндэсний төвд хүргүүл шийдвэрлэх ийм хоёр асуудлыг улсын онцгой комиссд тавьж байна. Аймгийн хэмжээнд шуурхай штаб байгуулагдсан эрүүл мэндийн алба, онцгой байдлын газар, хэв журам сахиулах алба, мэргэжлийн хяналтын алба зэрэг мэргэжлийн албатууд хамтран шинэ коронавирусээс урьдчилан сэргийлэх чиглэлээр хийж буй ажлыг зохион байгуулалт сайтай байна хэмээн дүгнэлээ. Мэргэжлийн хяналтын байгууллагын тандалтаар бүгд найрамдах Солонгос улсаас Оросын албаны улсаар дамжин орж ирсэн 21 монгол иргэнийг Сүхбаатар Алтан булаг Бонтоос шууд шилжүүлэн авч ажиглалтанд тусгаарлаад байгаа юм а. Үүнтэй холбогдуулан улсын онцгой комиссийн гишүүн мэргэжлийн хяналтын ерөнхий газрын дарга Цагаанхүү зарим асуудлаар тодорхой үүрэг чиглэлүүдийг өглөө. Зохион байгуулалтын өндөр түвшинд олон удаа ажлуудыг хийж гүйцэтгэсэн байна гэдгийг сонслоо. Одоо олон юм ярихгүй. Шууд одоо тавчхан та нөхдөд мэдээлэл өгөөд ганц нэгэн одоо аж ахуйн чиглэлийн буюу аргачлалын чиглэлийн одоо үүрэг чиглэлүүдийг тодтогё гэж. Нэг үүссэн нөхцөл байдал маш хүнд байгаа. Монгол Улсын засгийн газар өргөцгсөн хуралдаан хийсэн. Маргааш нь буюу 2 хоногийн өмнө улсын онцгой комисс хуралдсан. Гаргасан шийдвэр нь дотоодын 2 авиа компани Оросын холбооны улсын эрхүү улаан үүдээс нисэж байгаа, хөөрч байгаа энэ нислэгийг зогсоох тухай. Яг л бүгд найрамдах Солонгос улс, Япон, бүгд найрамдах Хятад ард улс, Итали, Иран улсуудыг засгийн газрын тогтоолоор энэ улс орноос энэ улс орны иргэдийг Монгол улсын хэлээр нэвтрүүлэхгүй байх тухай засгийн газрын тогтоолд шийдвэр гаргасан. Үүнтэй холбогдуулаад улсын онцгой комиссоос энэ нэр бүхий улс оронд аялсан, ажилласан, амьдарсан Монгол улсын иргэдийг эрсдэлтэй номер одоо өндөр зэрэглэлийн одоо категорид авч Монгол улсын хэлээр нэвтрүүлээд шууд халдвар төвчин судлалын буюу эмнэлгийн байгууллагт энэ ангиллаар нь шилжүүлнэ. Хоёр зүйл ярьж байна. Нэгэнт нь гадаад улсын иргэдийг энэ нөхдүүдийг буцаах тухай ярьж байна. Нөгөөдөгт нь Монгол улсын иргэд энэ бүс нутгаар дамжсан болвол ямар нэгэн ажиглалтгүйгээр шууд халдвар төвчин судлал буюу эмнэлгийн хяналтанд авна. Энгийн ажиглалтанд авахгүй ямар нэгэн шинж тэмдэг илрээгүй байсан ч халдвар төвчин судлалын мэргэжлийн баг дээр авна. Хоёр, бусад улс орноор буюу ямар нэгэн шинж тэмдэгтэй бус хүмүүст бас нэмэх нь
тэр алдартай насагт шинж тэмдэг илрүүл. Бусад улс орноос зорчиж орж ирээд гэртээ хилээр аймгаас аймагт нийслэлээс дараханд гэд явсан зорчигчд байвал асуун судалгааг нь аваад 14 хоногийн ажиглалтанд. Тэгвэл бүгдийг бас хавтгаруулах энэ одоо хоёр тангил дээр бүгдийг хавтгаруулах дээр бас болгоомжтой хандах ёстой. Аль болох гэртээ ямар хавталтай байх уу, ямар одоо ам бүлтэй байх уу, ямар боломжтой байх уу, цаашаага тараах нөхцөл боломж гэдэг бусад нөхцөл боломжуудыг манай мэрэгжлийн баг халдвар судлаач нар, тархур судлаач нар үнэлт өгүүлэлтээ өгөөд энгийн одоо гэрийнхэн хязгаарлалтанд байх нөхцөл боломжийг бас энэ дээр одоо өөрийнх нь иргэнийх нь үүргийн дагуу хангах дээр бас болно гэдэг ийм чиглэлүүд бусад одоо юмнууд өнөөдөр боловсрогдож байна. Тэгээ өнөө маргаашнаас эрүүл мэндийн яам халдвар өвчин судлалын үндэсний төвийн ажлын хэсэг одоо ажиллаад боловсруулад гарч байгаа өнөөдөртөө гарна гэж ингэж ойлгож байгаа. За яг одоо манай улсын хэмжээнд саяны Монгол улсын иргэдийг болон гадаад улсын иргэдийг төрийн мэргэжлийн байгууллагуудад хяналтанда байх үүднээс буян тухай бомб, алтан булаг бомб, Сүхбаатар бомбтоор л ерөөсөө Монгол улсынхаа иргэдийг оруулъя, гадаадынхаа иргэдийг оруулж гаргая гэж. Өөр бомб өнөөдөртөө бол иргэд зорчигчдын хувьд хаалттай байгаа гэдгийг ойлгоно. Үүнтэй холбогдуулаад 80 одоо Монгол улсын иргэд алтан булаг болон Сүхбаатар бомбтоор үүний 70 алтан булаг бомбтоор орж иржээ. Маш богино хугацаанд. Тэгэхээр өнөөдөр алтан булаг бомб маш өндөр эрсдэлтэй, Сэлэнг Сүхбаатар бомб өндөр эрсдэлтэй байна гэж мэргэжлийн одоо багийн улсын онцгой комиссоос төлөөлж явж байгаа хүмүүс үнэлсэн. За улсын онцгой комиссоос Дархуул аймгийн хэмжээнд 500 ортой тусгаарлах байрны нөөц бүрдүүлэх чиглэл өгсөний дагуу эмчлэн тусгаарлах, ажиглан тусгаарлах байрны судалгааг шинжилсэн байна. Өнөөдрийн байдлаар аймгийн хэмжээнд эмчлэн тусгаарлах 100 ор, ажиглан тусгаарлах 200 орыг 4 аж ахуйн нэгж байгууллагад за нийтдээ 300 орыг бэлдсэн байна. За байрны цэвэрлэгийн хариуцлал, халдваргүйжүүлэлт, эрүүл ахуй, галын аюулгүй байдлыг хангах талаар мэргэжлийн хяналтын газар, онцгой байдлын газрын улсын байцаагчийн албан мэдэгдэл хүргүүлэн биелэлтийг хангуулан ажиллаж байгаа юм байна. Бага боломжтой тулгуурлаад совлол, эмнэлэг, за дотор байруудаар одоо эхний 300 орыг хязгаарласан. Тухайн эмнэлэг дээр одоо тусгаарлагдж байгаа иргэнд эрүүл мэндийн яамны сайдын тухайн одоо өвчтөнгийн энд зарцуулагддаг калкулоор илчлэх бүхий ийм хоолоор нь жигд хангаж үйлчлүүлээд ингээд явъя. Совлол дээр одоо хөтөлбөр нийгмийн хамгааллын яамны сайдын одоо нэг үйлчлүүлэгчд гардаг зардлыг нь тооцож иргэдэд нь танилцуулж ингээд одоо нэг стандарт шаардлагыг нэг загварын хоолоор энэ тусгаарлагдсан өдрүүдэд үйлчилнэ гэдгийг ойлгуулад гар хөлийн өсгийг зурулж аваад ингээд төлбөр тооцоог нь урдчлаад за тэгээд ямар нэгэн байдлаар одоо ар гэрээт рүү данс тавааг нь аваад энэ төлбөрийг нь одоо тухайн байгууллагуудыг хохирлгүй болгох үүднээс ингэж одоо ажиллана. Дараагийн нэг асуудал бол энэ өндөржүүлсэн бэлэн байдлын хүрээнд цагдаагийн байгууллага засаг даргын захирамжуудыг шатны засаг даргын захирамжуудыг хэрэгжүүлэх тал дээр ажиллаад ингээд тайлангаа 3 удаа өглөө. Тэгэхээр энэ удаадараа татагдаад байгаа хот айл гэж энэ ариун далай гэдэг энэ дэм буудлууд бүр өдөр болгон бүр давтам 14, 15 гэдэг энэ мэдээлэлээр анализ хийгээд энэ хууль зүйн ажиллаад энэ тусгай зөвшөөрлүүдийг өнөөдөр дахиад шаардлагатай бол ямар хууль дүрэн байдгийг тэр сонсголын тухай хуулийнхын хүрээнд нь цуцлаач. Цаашлаад энэ чи одоо 3 сарын 30 хүртэл өргөлжлөн. Өнөөдөр дөнгөж 3 сарын 3-ны өдөр цаана дахиад 27 хоног дотор энэ ажил ингээд яваад байх юм уу? За аймгийн онцгой комиссийн хурлын дараагаар улсын онцгой комиссийн гишүүн Цагаанхүүр шуурхай штабуудын ажиллагаатай танилцаж газар дээр нь үүрэг чиглэлийг өгч ажиллаж байна.